Та бүхэнд энэ өдрийн мэндийг тгшээлээ. Геометрийн интерактив програм тухайлбал GSP 5 программын боломжийг харуулахын тулд бүгдээрээ нэгэн жишээ авч үзье. За энэ хүү жишээн дээр 6 өнгийн квадрат байна. За энэ хүү квадратын эхнийхээ би нэг үнцгийг нь өөрчлөхэд энэ маань бол квадрат хэлбэрээ алдаад 4 үнцэгт болж хувирч өөрчлөгдөж байна. За дараагийн ногоон квадратыг хөдөлгөхөд мөн квадрат үрсээ алдаад тэгшинцэгт хэлбэртэй болж өөрчлөгдөж байна. За одоо цинхэр квадратыг мөн нэг булангаас нь татаж өөрчлөхөд энэ маань ромб төрс болж өөрчлөгдөж байна. За энд болохоор квадрат маань параллелограмм болж өөрчлөгдөж байна. За энэ цаарл квадрат маань болохоор трапец болж өөрчлөгдөж байна. За одоо энэ улаан квадратыг өөрчлөхөд энэ маань яаж өөрчлөсөн? Энэ маань квадрат хэвээр байгааг та бүхэн харж байна. За эндээс квадрат бол 4 үнцэгт юм. Мөн квадрат бол тэгш үнцэгт. Квадрат бол ромб, квадрат бол параллелограмм, квадрат бол трапец, квадрат гэсэн ийм 6 хэлбэртэй байж болох юм байна гэдэг нь бол харагдаж байна. За тэгэхээр квадратыг яаж байгуулбал ингэж яаж хөдөлсөн квадрат дүрс хэвээр байж болох вэ? За одоо тэгэхээр бүгдээрээ шинээр квадрат байгуулъя. За бид нар зургийн програм дээр квадратыг зурхтаа ингээд шулуун хэрчмээр ингэж дүрсэлж бол зурдаг. Энийг бол та бүхэн мэдж байгаа бах. Ингэж өгдөг. Гэтэл энэ зургийн цаана бол яг нөгөө квадрат гэсэн шинж мөн чанараа бол хадгалж чаддгүй зүгээр харагдах хэлбэрийн квадрат байдалтай өгцөн байдаг. Тэгэхээр геометрийн интерактив программын хамгийн гол давуу тал бол энийг квадрат гэдэг мөн чанараар нь дүрстлэн харуулах тийм боломжийг олгодгоороо одоо бусад хэрэглээний зургийн ч юм уу хэрэглээний програмуудаас хамгийн гол онцлог ялагдах гол онцлог нь тэр байгаа маа. Одоо тэгвэл квадратыг хөдөлгөхөд ямар ч тохиолдолд квадрат шинж чанараа алдахгүй байхаар квадратыг хэрхэн байгуулах вэ? За энэ хүү дасаглаар бид геометрийн дүрс болох квадратыг байгуулах замаар скетчпадын үндсэн багаж хэрэгслүүдийг яаж хэрэглэх тухай анхны төсөөлөөр бид юу сурсан байх ёстой вэ гэхээр тойрог ба хэрчим яаж байгуулах, дүрсийг дарж мөн идэвхжүүлэх, өгсөн шулуунтай перпендикуляр эсвэл параллел шулууныг яаж байгуулах, хоёр дүрсийн огтлцлын цэгийг яаж байгуулах, скетчпад файлыг яаж хадгалах, мөн хийсэн үйлдэлийг буцаах undo командыг яаж ашиглах зэрэг анхны төсөөлөлүүдийг бол авсан гэж үзээд бүгдээрээ цааш явцгаая. Одоо бид энэ дасгалыг эхлүүлэхэд тань туслах багахан зааврыг дор дор нь өгөөд явна. Тэгээд энэхүү зааврын дагуу та командуудыг гүйцэтгээрэй. За скетчпада эхлүүлж ажиллана. За хэрвээ скетчпада ажлуулад нээчихсэн байгаа бол файл цэсний new sketch гэдэг сонголтыг сонгож шинэ ажлын талбараа нээнэ. За цэгэн хэрэгсэл, тойргийн хэрэгсэл, шулуун зурх хэрэгсэл гэсэн энэ хэрэгслүүдийг ашиглаж бүгдээрээ зурж сурсан байгаа. За шулуун хэрэгсэл маань дотроо хэрчим, цацраг, шулуун гэсэн 3 үндсэн хэлбэртэй байдаг. Эдгээрийг дүрсүүдийг зурсны дараа хэрхэн идэвхжүүлж яаж ашиглах талаар бол өмнө нь бол бэлтгэл хийсэн гэж үзээд бүгдээрээ цааш явцгаая.
За бид цааш явахын тулд дараах зүйлийг мэдэх шаардлагатай. Хэрв та буруу үйлдэл хийгээд буцах хэрэг гарвал эдит цэсний андууг сонгох эсвэл гарнаас Ctrl Z гэсэн товчлуурыг дарах шаардлагатай. За тэгээ нээсэн шинэ хуудсан дээр одоо бүгдээрээ ажилцгаая. За ингээд шулуун хэрэгсэл зурдаг хэрэгслээрээ квадратын тал болох хэрчмийг зурья. За ингээд одоо тойрог хэрэгслээ сонгоод энэхүү зурсан хэрчмийнхаа баруун төгсгөл дээр нь эхлээд нэг дарна. Тэгээд нөгөө төгсгөл дээр нь маав за дарсан чигээрээ авч дарна. Ингээд бол хэрчмийн баруун төгсгөл дээр ихтэй, хэрчмийн урттай тэнцүү хэмжээтэй ийм тойрог зурцсан байна. За ингээд хэрвээ бид нар зөв зурсан бол энэхүү хэрчим тойрогийн цэгүүдээ яаж хөдлөгсөн, энэ маань бол хэрчим тойрог хоёр маань хоёулаа цогтой хамт хөдлөж явах хэвээр. Тэгэхээр энэ маань цог хөдлөж гин үгүй юу гэдгийг бид нар алхам тутамдаа одоо ингээд маусаараа дарж шалгаж үзэж явах ёстой. Энэ үйлдэлийг бол цаашаа банк хийж явах ёстой. За үүний дараа сумыг ямар ч дүрсийг сонгогдохгүй байхаар хоосон зайд аваачиж дарж өгнө. Ингэснээр ямар нэгэн объектыг итгэхгүй байдалд оруулна гэсэн үг. Хэрвээ ингэхгүй бол зарим нэг объектыг итгэжүүлсэн чигээрээ ямар нэг үйлдэл команд хийхэд энэ маань бол алдаатай үйлдэл болох хос сэргийлж банк хоосон зайд мауса аваачиж итгэжүүлсэн хэсгийг болиулж авах шаардлагатай. За одоо бүгдээрээ цааш байгуултаа үргэлжлүүлье. За тойргийн төв болох нэг цэг манай анхны авсан хэрчим энэ хоёрыг хоёулгийн итгэжүүлээд констракт цэсний байгуулт цэсний перпендикуляр лайн гэсэн сонголтыг сонгоно. Ингэхэд өгсөн цэгийг дайрсан өгсөн шулуунтай перпендикуляр шулуун байгуулагдлаа. Одоо бүгдээрээ саяны байгуулсан шулуун тойрог хоёроо итгэжүүлээд констракт цэсний интерсекшн буюу огцлын цэг болдог энэ командыг биелүүлэхэд огцлын хоёр цэг үүсэж байгааг та бүхэн харж байна. Одоо энэ хоёр цэгийнхаа дээдлийн цэгийг сонгож аваад анхны өгсөн хэрчмээ сонгоод параллел шулууныг татъя. За мөн хэрчмийнхаа зүүн төгсгөлийн цэгийг итгэжүүлээд саяны хоёр шулууны алийг сонгож болно. Ингээд алийг сонгосоосоо хамаарад өгсөн цэгийг дайрсан өгсөн шулуунтай перпендикуляр шулууныг сая байгууллаа. Ингээд энэ хоёр шулууны огцлын цэгийг аллаа. За ингээд нийт квадратын дөрвөн орой болох цэгүүдийг бид нар байгуултаараа бол олчлоо. Одоо ганцхан энд байгуулсан илүү зүйлүүдийг одоо хүнд ойлгомжтой болохын тулд тарагдахгүй болгож нууж өгөх хэрэгтэй. Одоо бидний эцсийн зорилго бол ердөө л квадратыг л харуулах зорилготой. За ийм учраас дисплей цэсний хайд гэсэн тавчлуурыг дарж объектуудаа дистралан нууж өгнө. Хэрвээ та буруу үйх юм бол андуу тавчиг хийж буцаах үйлдэл хийж болно. Мөн өөрөөр тухайн объектаа итгэжүүлээд маусныхаа баруун даралтыг дарахад энд хайд перпендикуляр лайн гэдэг тухайн объектыг нуух гэсэн ийм сонголт байж байгаа. Үүнийг болол сонгож авч болно. За гэх мэтчлэн энэ үйлдлийг дахин хэрэглэх замаар бид нарт хэрэгцээгүй объектуудаа болов нуу. За ингэсний үр дүнд одоо квадратын маань орой болох дөрвөн цэгүүд үлдсэн байна. Эдгээр цэгүүдээ хасаасоор нь холбоод сегмент буюу хэрчим байгуулах. За хэрчмийг хоёр анзаар байгуулж болно. Сая харсан ясаар энэ сегмент хэрэгслийн ашиглаж болно. Мөн констракт цэсний сегмент гэсэн сонголтыг сонгож болно. За ингээд манай квадрат маань үүслээ. Одоо энэ хүү квадратаа бид нар яаж ч хөдлөгсөн квадрат шинжээ алдахгүй хөдлөж байгааг харж байгаа хаа. Тэгэхээр энэний квадратын бүх орой дээр, тал дээр хаач авиач тавьсан
квадратын бусад бүх дүрсүүд маань дагаж хөдлөж байгааг та бүхэн харж байгаа хаа. Энэ маань бол зөв байгуулсан байна гэсэн. За одоо бүгдээрээ үүнийг дисплей цэсний шоу motion controller гэсэн сонголтыг сонгоод энэ маань болоод play stop pause гэсэн тоглуулагч байгаа. Тэгээд энэний play гэдэг дарахад квадрат маань хөдлөөд stop дарахад хөдөлгөө маань зогсноо. Ингэж тоглуулахад квадрат шинжээ бол алдахгүй байна. Ингэж квадратыг бол байгуулж болно. За ер нь квадратыг ганц энэ аргаарч биш. Өөр олон аргаар бол байгуулж болно. За жишээлбэл өөр хувилбараар байгуулж үзье. За ингээд бол өмнөх байгуулсан квадратаа арилгая. Одоо бид нэр өөр хэлбэрээр квадратыг байгуулж үзэх гэж байна. За тэгэхийн тулд өгсөн нэг хэрчмээр талаа хийсэн квадрат байгуулахын тулд за өгсөн хэрчим өгсөн цэгийг дайруулад өгсөн хэрчимтэй бэрхэнтгэлээр шулуун татлаа. А мөн энхүү хэрчмийн баруун талын төгсгэлийг 90 градусаар эргүүлэх үйлдэл хийх гэж байна. Тэгхийн тулд хэрчмийнхаа зүүн талын төгсгэлийг нь бид нар эргүүлэлтийн төв болгож авах ёстой. Ингээд эргүүлж байгаа цэгээ идэвхжүүлээд эргүүлэлт хийн. За тэгэхээр энэ дээр бол эргүүлэлт хийх утгыг хідвэ гэж зааж гисэн байна. Энд 90 градус гэж гарч ирсэн байгааг харж байна. Ингээд ротод тавчиг сонгоно. Ингээд бидний сонгож авсан цэг маань 90 градусаар эргээд нөгөө бэрхэнтгэлээр шулуун даймар маань гарч ирснийг та бүхэн харж байна. Ингээд төрүүчийн үйлдэл ёсоор өгсөн цэг дайрсан өгсөн шулуунтай параллел шулууныг татчихээн. За одоо өгсөн цэг өгсөн шулуунтай параллел дахиад өөр шулууныг татгана. За энэ хөө хоёр сүлийн хоёр шулууны огцлын цэг маань манай квадратын орой болно. За тэгэхээр огцлын цэгийг энд арай өөр маягаар сая харууллаа та бүхэн. Шууд цэгэн хэрэгслээ сонгож аваад тэр хоёр объектийнхээ огцлцол дээр аваачаа тавихад огцлын цэгийг мөн гаргаж өгч болдгоо. За ингээд мөн квадратын дөрвөн орой маань байгуулагдлаа. Одоо бидэнд хэрэг шаардлагагүй бусад объектуудаа нууч өгөх хэрэгтэй. За ингээд хэрчим байгуулах хэрэгслээрээ хэрчмүүдээ байгуулад гээд мөн квадрат үсгэн. Одоо квадрат маань мөн эсхийг шалгалтаа мөн адилхан хөдөлгөөн хийдэг анимашн контроллороо бүгдээрээ хөдөлгөж үзэж шалгаж байна. За энэхүү квадратыг байгуулсан энэхүү аргаараа та дараах дүрсүүдийг байгуулж чадах уу? За туршиж үзээрэй. За үүнд тэгш өнцөгт параллелограмм, ромб, трапец, зөв гурвалжин гэсэн дүрсүүдийг квадратыг байгуулсан саяны аргаараа өөртөө эрэл хайгуул хийж бие даж туршиж үзээрэй. За дөрвөн өнцгийн англил гэсэн энэхүү сургалтын хэрэглэгдэхүүн маань таны геометрийн хичээл нэлээд тос түхэн болох байхаа. Тэгээ сая бид нар квадратыг байгуулах гэсэн сэдвтэй уялдаад тухайн дөрвөн өнцгийн шинж чанараар нь хэрхэн ангилсан мөн дөрвөн өнцгтөө хөдөлгөөнд оруулахад тэр шинж чанараа хэрхэн хадгалж байгаа үгүй гэсхийг бол шалгахад энэхүү сургалтын хэрэглэгдэхүүн тусвална. За хичээлийн зорилго нь альч дөрвөн өнцгтийг яаж дарж өөрчлөхөд анхныхаа шинж чанарыг хадгалж чадж байгаа эсхийг шалгах. За сургалтын хэрэглэгдэхүүний доор харагдж байгаа параллелограмм, ромб, трапец, квадрат, тэгш өнцөгт параллелограммууд, трапецэд бидаалтад гэсэн хэсгүүд рүү тус тус нь хандаж орж ажиллана. За бүгдээрээ параллелограмм гэсэн хуудас руу оръё. Эдгээр дөрвөн өнцгтүүдийн аль нь үргэлж параллелограмм шинж хадгалж байна вэ? Шалгаж үзнэ үү гэсэн байна. За тэгэхээр энд харагдгаад энд байгаа 5 параллелограмм бол тавуула параллелограмм мөн бай. Гэхдээ бид нар хөдөлгөөнд оруулахад энэ маань параллелограмма шинж хадгалж ивэл бид нар юу нэг зөв байгуулсан байна гэж үзнэ. За энэ хөдөлгөөн хийхэд энэ маань параллелограмм шинж хадгалж чадахгүй байгаа учраас энэ маань буруу байгуулалттай. Параллелограммыг байгуулах байгуулалтаар байгуулаагүй байна гэсэн. За дараагийн. За
За дараагийн объектыг ганцаарангийн нэтгчүүлж хөдөлгөөнд оруулахстай. За энэ маань яаж хөдөлсөн полиграмм шинжээ хадгалж чадчихэ. Тэгэхээр энэ маань зөв дистраллаар полиграмма байгуулсан байна гэсэн үг. За одоо бүгдээрээ F C D E гэсэн полиграммыг хөдөлгөе. За ингээд энэ маань мөн л полиграмм шинжээ хадгалж чадчихэ. За энэ мөн адилхан хадгалж чадчих байна. За үүнийг шалгая. За энэ маань параллелограмм шинжээ хадгалж чадахгүй байна. За эндээс болов энэ өгсөн 5 параллелограммаас болов 3 нь параллелограмм шинжээ хадгалж чадаад бусад 2 нь бол буруу байгуулагдсан байна гэж үзэж ялна. За тэгэхээр энд хөдөлгөөн хийсний дараа энийг анхны байрлалд нь оруулж гэж өөрчилж өгнө. За дараагийн ромб гэсэн хуудсаар юм. За энд нийт 6 ширхэг ромб байна. За энэхүү ромбыг бүгдээрээ хөдөлгөж үзэхэд энэ маань ромб шинжээ хадгалж чадахгүй байна. За энэ маань болохоор мөн ромб шинжээ хадгалж чадахгүй энэ маань тэгшин цэгт болоод явчлаа. За энэ маань болохоор ромб шинжээ хадгалахгүй одоо параллелограмм болоод явчлаа шүү дээ. Нэгтлэн нөгөө талаасаа бүгнхэн бод явчлаа. За энэ LKGM гэсэн энэ ромбыг туршиж үзье. За энэ маань бас ромб шинжээ алдлаа. Альч орой, альч талыг нь бид нар хөдөлгөхөд шинжээ хадгалж байгаа гэсэн. За энэ маань бас ромб биш болчлаа. За энэ хамгийн сүүлийн дүрсэн маань бол харин ромб мөн байна. Тэгэхээр энд байгаа 6 анх бол 6 ромб байснаас ердөө ганцхан нь ромб шинжээ хадгалж чадчихна. За дараагийн трапец гэсэн сэдвэр ороход эсрэг тал эсрэг хоёр тал нь параллел байх тийм дүрсийг трапец гинэ. За тэгэхээр энд бол трапец шинжээ хэдийгээр хадгалж байгаа юм шиг боловч энэ маань огтлцсан агтцаа явчлаа. Тэгэхээр эн чин нөгөө гүдгэр дөрвөн зэгтийн тодорхойлолт маань таарахгүй болчиход байна. За энэ бол трапец мөн байна. Яа тэгэд нөгөө тишийг огтцож гарахгүй байна. За нөгөө оройноос нь эргүүлж үзье. За ямар ч тохиолдолд эсрэг хоёр тал нь параллел шинжээ бол хадгалж чадчихна. За тэгвэл манай энэ ABCD гэдэг дөрвөн зэгт маань трапец хадгалж байна. За одоо энэний үед за энэ маань мөн огтлаад явчлаа. За энэ маань бол ямарч тохиолдолд тэгшин цэгт байгаад байна. Тэгэхээр тэгшин цэгт маань бол трапецийн тухайн тохиолдол мөн. За тэг квадрат. 6 квадрат ээ. За квадраттай жишээ бол бид төрөө үзсэн учраас энэ хуудсыг бол орхичоо. За тэгшин цэгт. За эдгээр дөрвөн үнцгүүдийн аль нь үргэлж тэгшин үнцэг шинжээ хадгалж байна вэ гэж байна. За тэгэхээр энэ слайд сургалтын хэрэглэгдэхүүний маань зүүн гар талд 10 янзын дөрвөн үнцгтүүд бол байгаа юм байна. За энэ бол квадрат. Квадрат маань бол тэгш үнцэгттэй орно. За энэ ямар ч тохиолдолд квадрат байна тийм ээ. Тэгэхээр энэ маань нөгөө квадрат гэж нэрлэгдсэн байгаа учраас яг нөгөө квадратын шинж чанараа агуулсан байгуултаар нь байгуулагдсан гэсэн үг. За энд бол тэгш үнцэгт маань орно. За тэгш үнцэгт маань бол яаж хөдөлгсөн тэгш үнц шинжээ хадгалж байна. За тэгш үнцэг трапец маань орохгүй. За ромб маань бол тэгш үнцэгтд орохгүй. За энэ дурын дөрвөн үнцэгт байна. Параллелограмм маань орохгүй трапец юм. За энэ за эндээс эдгээр дөрвөн үнцэгтийн аль нь тэгш үнцэг шинжээ хадгалж чадахгүй вэ гэсэн байна. За тэгэхээр тэгшин цэгт болдог тийм дөрвөн цэг. Тэгэхээр одоо параллелограммын тухайн тохиолдол чинь бол тэгшин цэгт болдог шүү дээ. За ингээд тэгшин гэхдээ энийг энэ параллелограммыг хөдөлгөхөд бол тэгшин цэг шинжээ бол хадгалж чадахгүй. За энэ бол ойлгомжтой. За ингээд энэ маань тэгшин цэгт хэлбэртэй болгочихъя.
За мөн терапевт маань бол төвшинсэд хэлбэртэй болно. За энэ терапевт. За терапевтийн ариануудыг тодорхой хэмжээгээр зөөхөд маань төвшинсэд хэлбэртэй болно. За мөн зөв терапевт байна. А мөн энэ адил хажууд терапевт байна. Бид нэр ариануудыг зөөх журмаар төвшинсэд болгож болно. За үүн энэ дөрвөн үнцгтийг бид нэр ариануудын мөн зөөгөөд тэш өнцөгт болгож, хуургаж болно. За гэх мэтлэн энэ зүйлүүдийг сурагчдаараа хэлгүүлэхэд бол сурагчдын нэлээд бүтээлч үйл ажиллагаатай ийм хичээл болж өгөх байха гэж бодож байна. Гэх мэтлэн энэ ардаа параллелограммууд, мөн трапециуд болох шинжээ хадгална, хадгалахгүй гэсэн хоёр хэсэгт бол эдгээрийг хувааж өгнө.